Hey, after she ингэтлээ шигцээ адууч гардуун да. Хазар тохомтой хайчгач. Хөөх, эзэн гаргаж дийлээг болтой. Ямар явган заяатай ингэдэг байна. Ха. Газар цогцсон ганц муу атсагч яама хитнэ зүгээр. Харин алтан ноёндоо хэдэн адууган дус. Чаад. Амзаг дүүрэн буцаа утсан дээр байхаах мэд. Хайр. Ингээд орхивол. Өргөтөнд. Хоёр морд. Энэ морины хиймэр нь мэдэг. Ha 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 ha!